мэд санаа бүх хэрэгтэй хамтаар ирсэн юм сөхтийн подкаст машинхын дугаар эхэлж байна. Энэ удаагийн зочноор ингэч хөлтэйсэн байна. За аюун төрөнд өөрийгөө илүү дэлгэрэнгүй танилцуулаач. За сайн байцгаас нуу намайг Түмэн Эсгэн ингэсэн гэдэг. Би одоо 17 настай. Солонгос улсад амьдарч байгаад Монгол ирсэн. Өнөөдөр бид хоёрын яг гол ярих сэдв маань бол Солонгос улсын тухай ярих байгаа. За тэгээд аюун төрөнд яг те одоо жишээлбэл миний харж байгаагаар Солонгост маш олон охтууд амьдрахыг хүсдэг гэж боддог. Ялангуяа Монголын ингээд их охтууд ингээд би ингээд том болоодтэй Солонгост амьдрнаа гэж боддог. Тэнгүүд ингчингийн хувьд бол Солонгост айлхийн ингээд амьдраад те Солонгос гэдгийг мэддэг учраас яг тэр те K-drama дээр гараад байдаг шиг яг тийм улс мөн үү? Эсвэл тэр охтууд ингээд мөрөөдөд ингээд үнэхээр гоё гэж бодоод байдаг шиг тийм мөн үү? Ер нь Солонгос улсын тухай яриач. За ер нь бол яг тэм K-drama дээр гарч байгаа шиг бол бис. Бүр ингээд цаал өөр байдаг. Бүх юм өөр. Тэгээд яг K-drama дээр гарч байгаа шиг тийм Солонгос хүмүүс орчлохтой ярьдаг гоо хийг. Тэгээд яг нэг тийм төсөөлсөн шиг бол байдаг гоо. Тэгээд амар хөгжцсэн улс байдаг болохоо хөгжөлтэй штэ. Усан тэгээд ер нь бол амьдрахад бол аюу да зөв ус. Гэтэ яг нэг тийм төсөөлсөн шиг нэг тийм байж чадахгүй хаа. Яг битэний хүлээлт тавиараа л гэж хэлмээр. Аа яг ихчлэн хэдэн жил Солонгос амьдарсан бай? Аа би яг 4 жил амьдарсан. Тэгэхээр бас баггүй урт хугацаа. Тэгэхээр ер нь яг юугаараа ялгаатай юм шиг санагдаж байна. Монголд ингээд тий тодорхой хэдэн жил амьдарсан. Солонгосаас ингээд амьдарсан яг гол том ялгаач юм уу ингээд өөр зүйлүүд. За хамгийн түрүүнд бол хүмүүсийн хандлага байсан. Одоо жишээ нь Монголын тийм олон нийтийн харилцааны хүмүүсийн хандлага, Солонгосын олон нийтийн хүмүүсийн хандлага ингээд харьцуулахаар солонгосчууд илүү нэг тийм гоё хандлагатай гэх юм уу. Тэгээд орцсон, байга орцсон. Одоо солонгос зүгээр эсвэл харангууд нийл өндөр байрлал байх юм уу? Тэг тиймэрхүү орцноор бас их алгатай. Тэгээд тоол моол ороо. Халуунагтай бол. Солонгос гэрэл яг юм шууд ингээ халуун ногоотой хаал бол. Монгол халуун ногоотой яваад идэх чаддгүй байхгүй юу? Тэгсэн чинь очиад яг амар шууд за би угаасаа яг энд идэх л ёстой гэдэг толгонд нэг юм авцсан. Тэгээд шууд идэх гэсэн мэлээ. Анх ер нь яг юу гэж төсөлж ив анх? Хэд настай та? Анх 11 байна 12 таа явсан. Бас тэг тодорхой хэмжээнд бас солонгос гэдэг үсгийг нэг толгонд та бас бодцсон байгаа шүү дээ. Яг тэр хүлээлтийг чи яг л нөгөө охтуудын бодцсон байсан шиг л. Опа опа нот. Хэсэн чинь бас өөр л байсан. Тэгвэл яг юу нөөр яваа? Бүр яг бүр ингээд очиад ингээд шокнт танаад гайхсан чих юм уу? Нэг юм өөр байсан. Хамгийн тийг санагдсан. За яг намайг яг тэр үед дахад Facebook дээр нэг BTS ингээд нүрэ боддог энэ төр гэдэг. Тэгээ ер нь солонгос хүмүүс нүрэ бутдаг энэ төр гээд амар их яддаг байсан. Тэг бодд юм уу тэгвэл. Үгүй ээ. Тий. Аа. Тэг ерөөсөө нэг тийм яг уу зохон тийм айд бол энэ төр бодохлах нэг тод багх юм зэний. Тий. Тайдны бодолт. Тэгэхээр тэрнээс бол яг нэг тийм бидний үеийн хүмүүс ч юм уу ер нь аль бодохгүй. Тэр ойлголоос салаарай. Тий. Манай монгол төрчихч гэсэн нүрэ бутдаг. А ямарваа нэгэн одоо бичлэг мэтлэг ч юм уу эсвэл тэг том телевизийн бичлэгэн ч гэсэн ингээд ирэмгүй нүрэ бодвол одоо өөгөө дарах ч юм уу. Би бас борот гэж. Бүгд л би бодоод. Гэхдээ би зүгээр яг өөд дарагч ашигладаг гэж сонсч байсан. Солонгос бэнд нар зүгээр ингээд бүхэд ингээд өөд дарагч юм уу? Аа бүгдээрээ. Эсвэл юм пүдэр. Гэхдээ нэг нүд амаа бодвол сормос мөр уусаа нэх бодоод тийм биш зүгээр яг нэг хөнгөн бодолт хийгээд байдаг бол тоо гэж бодсон юм. Тэ манай сургуулийн хүмүүсд бол нэг тийм боддог утга амт байгаа. За, өөр юм, өөр зүйл яг юу вэ? Одоо нэг юм жижигхэн хэрнээ ингээд яг тий, тэр хоёр үндэсний үед ингээд асартаг ингээд ялгаа гараад байгаа. Тэмүрхүү зүйлүүд. Аа, нэг юм санаанд орлоо ингээд манай ахд байхгүй нэг хандаг ах. Тэр хүн ингээд метронд явчихсан байл та. Тэгээд нэг ихцээ хөлн дээр ингээд санаанд туу гисгсэн байл та. Тэгсэн чинь тэр ах ингээд одоо монголцод ингээд хөлнөр их шиг гар барьд штеп. Яг тэрэгэ бодоод сод гарын барьсан байл та. Тэгсэн чинь нөгөө их чинь цагдаад одоо юм боо юм болж байна. Тэр дээр бүрдэлтэй бас анхаарахгүй бол очиад амар одоо рефлекс ханд болцсон. Тэгээд ингээд санаанд үгшигч юм уу та ингээд амар хөндлөө.
барьчдаг. Тэг бас би юм сонсож ирсэн байна. А Солонгос одоо хөгшин наста хүмүүсдэд автобусны дэм метрон дотор ингээд суудал тавьж өгвөл бараг юм нэг юм доромжлоод байгаа юм шиг тийм хүнд илэрхийлдэг. Тэм учраас нэг ерөөсө тийм үйлдэл гаргадаггүй. Тэр үн нь. Тэг ер нь бас босыг гэвэл айхайхаа өрөөсөө гэдэг. Гэхдээ ингээд автобус метронд ингээд хөгшин настай жирэмсэн хүний суудал гэдээ тустай байхгүй. Тийм болохоор ер нь нэг тиймэрхүү гаргадаг. Гаргадаг бах тийм. Их гараад байдаг. Уул манай Монголд автобуснууд жирэмсэн хүний суудал гэж байдаг шүү дээ. Нэг юм ягаан. Аа нэг юм ягаан өнгөтэй тийм байгаад байдаг байхгүй. Гэхдээ би жирэмсэн хүн сууж байгааг хараагүй гэж. За өөр яг одоо хөгжилтэй ч юм уу өөр одоо Монголоос өөр зүйлсүүдтэй тухай. Яг хөөх зөндөө олохтой тухай мэдээлэл өгье л да одоо яг дотроо байгаа төсөөлсөн илүү яг боддоор. Жишээлбэл стрит фуд дээр амар алдартай. Яг годомшны бол би Солонгост яг 5 дугаарыг очижсэн аахгүй юу. Тэгээд гэр бүлээрээ нэг молл ороод ингээд дэлгүүр ороод ингээд өдөр ингээд 3 4 үед ингээд ороод ингээд явж ирсэн. Тэгсэн чинь ингээд орой ингээд тэр дэлгүүрт чинь ингээд бас нэлээд удаад ингээд 7 8 гээ хараад байж байгаа байхгүй юу. Тэр ингээд машин дээр зүгээр юм годомж төхөө ингээд моллууд ингээд дотороо ингээд явдаг. Тэг ингээд хараад чи гадаа зүгээр битүү ингээд янз бүрийн ингээд хоолноод ингээд түн түн ингээд ингээд хүмүүс нь ингээд аймаа шүүгэл даал. Тэгээд ажилласан. Тийм ер нь дээр та ер нь бол годамсны хоолоороо амар алтартай ер нь хаач байсан годамсны хоол байдаг. Хамтан амар гоё яа. Тэг үнэн цаамаар боломжтой. За тэгээд нэг юм годамсны дэлгүүр хоолны юмуд тэр нэг мянган л байсан юм шиг байна тий. Мэдгүй. Тэгээд өдөр бол ингээд ховоосон нэг юм байдг хүн. Тэгээд орой олоод ирэхэд гоожигнаад эхэлцдэг. Яг хүмүүс ажиллаа тараад ч юм уу оцдог байх гэдэг. Тэгэл их болсон байх таа. Миний удаас 5 дараа гэдэг анх удаа нэг улс руу айлсан мал солонгосон сайхан бас. Тэгээд оо яг хоо тэр үед шинэдэл байгаад анх удаа метро дээрээ сонж үзэж үзээд тэгжээсээ. За тэгвэл солонгос одоо ингээд те одоо ингээд амьдрахыг одоо хүсэж байгаа охтууд байгаа шүү дээ. Тэр нэг заавал охтууд. За яг үүхтэй яг би ихэнх охтууд байдаг. Манай ингээд охтууд ингээд хажууд байга яриа хата тэгэл тэр PTS эдрийнхээ бэнт эдрийн нэр мэрийг ингээд хэлж идэв. Оо гэдэгэд байдаг болохон ингээд толгойн дотор ингээд орчиж байгаа байхгүй юу? Тэгэхээр тэр одоо хүмүүст те ер нь яг юуг л зөвлөх вэ? Тэгээ зөвлөх гэвэл эцгээ ер нь анхаарах хэрэгтэй зүйл. Анхаарах хэрэгтэй зүйл гэвэл Солонгос ер нь бол хилдэл авахгүй болохгүй. Хилгүү байх юм бол тэгээд жоохон ухаантай тий. Солонгос хүмүүс ингээд хилгүү, хил муутай хүмүүс амар дургай байхгүй. Тийм тэгээд аль болох Солонгос хилээ сайжруулсаал явсан дээрээ. Солонгос ч тийсэн Америк гэдэг. Тэр нөө нэг кэлтэтүүд дээр гараад байдаг нэг японочд нэг юм санаа ярьдаг байдаг. Яг тэр шиг үсгүй бол ер нь гайгүй. Уранжу эдэр гэж ингэдэг. Яг тэр шиг. Сайд систем. Одоо ингэ Монгол ч гэсэн ингэ хүүхдүүд дугууланд англиний дугууланд явцсан сайдвартайтай ер нь хөвчлөн. Тэрнтэй яг адилхан. Тэгээ дугууланд явдггүй хүүхдүүд нь илүү их байдаг болохоор яг нэг тийм аялган дээр яах өөр гэдэг. Эсвэл тэгээд төсгээр хэлж мэлээч юм уу? Ах ингээд Солонгост очиад та ингээд сургуульд орсон шүү дээ. Тэгээд ингээд яг адил 10 жилийн сургуульд очиад хүүхдүүд тэрний яа юу гэж хэлж авч Монгол гэдэг усыг мэддэг байноу. Тэгээд наашаа Чингис хаан гэдэг. Тэгээд Чингис хаан гэдэг амар хэлжсэн. Тэгээд шууд надтай англиар ярьжсэн. Тэгээд эхлээд тэр нь ойлголтод амар хэцүү. Чингис хаан л гэж аавар. Чингис хаан л гэж аавар сайн байдсан. Тэд нэг амар сайн юм байо. Ингээд манай ангийнхан Монголд зурагт байд юм уу? Тийм байсан байд юм уу? Ахаа. Гэт зүгээр байранд амьдрд юм уу гэт. Тэгээд асуудтай би амар шокнд ороод. Тэгээд байдаг байдаг гэт. Тэгээд бүх хүний гэрт Монгол гэрт амьдртай гэж боддог юм байлаа. Харин тийг яг энэ ойлголт нэг бидний ч гэсэн сайн миний хэлсэн те Америк үгүй Америк заа чи. А Солонгосын бүх хэд нэр а нүрэ боддог гэж боддог. Яг тэрнтэй амар адилхан бас ах те яг ингээл Монгол гэхээр хамгийн түрүүнд ингээл нэг юм баатар затар Монгол гэр мал хайж ах вэ Чингис хаан ингээд боддог шиг. Солонгос гэхээр хамгийн түрүүнд юу боддог юм те хоол эм кейтра кейтра бүр амар шатаад байдаг. Маш олон ангитай.
840 болтугаар цаа гэж үгээд. Би бас энэ шил дууда штэ. Тэнгүүт бас ийм нийтлэг асуултаа юу. За. Чи яагаад шил дуудын монгол хүмүүсийн хараа сайн бидтэй амар их асуулт. Юу вэ гэж. Тэ бас тэгэхээр өөр ямар их хвчл асуулт асуудаг монгол би ингээ монголоо монголоос ирсэн юм гэдэг. Амар өндөр юм аа гэдэг. Би ингээ багцтай ангитай амар өндөр байсан. Амар өндөрт ордог. Одоо Монголд. Монгол ирсэн чинь яг ангитай хүн гай өндөртөө орж байгаа ч гэсэн яг гудамжаар ч юм уу явахаар намхан байлээ. Аа. Тэгвэл солонгос бол монгол сургуулиуд одоо ялгаа их юм уу та? За ялгаа. Ягаад кедрам дээр те ингээд сургуулиас очрох болохтой ингээд үүтрүүгээ ингээд зомби шиг ингээд гүйлдэт те. Тэнгүүд ингээд гинт хаалга хаагдчих магадад гадаа нэг юм нэг одоо мод гэх мэт тийм байж зах. Багш нар ингээд зогсож байх хэрэгтэй. Яг тийм. За тэр багш нар зогсож байгаа нь бол хүүхдүүдийн формын шалган. Тэгээд цаг уух цагийн одоо ирсэн цагийн шалган. Аа тэгээд яагаад тэгэж сургууль руугаа яардаг вэ гэвэл полизом гэдэг нэг оноо байхгүй юу? Тэр оноогоос нэг оноо нэмэгдээд явахаар одоо тэр төгсөнгөө тэр оноо нь ингээд юунд дүндэн нөлөөлцдөг юм уу? Тэгээд амар чухал байдаг. Тэгээд нэг минут ч юм уу хоцорход тэр нь ингээд амар явцдаг. Тийм. Тэгээд анги цэвэрлүүлдэг тарангай. Тэр нь жоохон. Тэгээд хүүхдүүд амар гүдэг байхгүй юу? Яг л одоо 8:50 гэсэн бол яг 8:50-аа л ирсэн. Хэдэн цагт ордыг ер нь дундчаар хэлээ. Ер нь хэвчлэн бүх 8:50. Тэгэхээр бас амар. Гэтэ Монголын цагаар үзвэл 7:00 байхгүй. А нэг цаг юм шүү. Гэтэ тэд нар ялдаг унтах цаг нь тэгэл тэд нар сунгагдчих л байгаа нэг цагийн зүйлээ гэсэн. Ээ л тэгж чадчих. За өөр одоо. Өөр. Ялхатай сургуулаад байгаа ч тийм. Хаалгад. Яа, ямар гоё юм. Хаалгад нэр нь яг 3 дахь өдрийн хаал хамгийн гоё гэдэг бүх сургууль. Оо, тийм үү? Бас өдрөөр яг 3 дахь өдөр яг гоё. Яг ингээд илүү гоё юм нэмэгддэг юм уу? Тэгээд сар болгоны меню гаргаад ирцдэг. Тэгээд бага ангид бол гуанзад ээддэг. Дунд ангид ангидэддэг. Ахлаа ангидаа тэгээ хамаагүй үйдцэд юм байна. Бас ингээ 3 сургууль хуваагддаг. 3 сургууль хуваагддаг аа? Тий, бага сургууль, дунд сургууль. Аа, тусдаа өөр өөр газруудад ингээ сургуулаа. Дунд сургуулийн 1-р анги, 2-р анги, ахлах сургуулийн 1-р анги, 2-р анги гэж. Оо, аа бүгд тэгдэг юм уу? Тий. Аа, манайх шиг шууд нэгээс 12 хүртэл шууд ингээ явчих юм шүү дээ. Аха. Тэр бас өөр юм байна. Тий. Тэгээд хичээлийн цаг нь илүү урт. Гэрийн даалгавар нь бага. Гэж миний боддог. Зүг. Тийм. Гэтэ багш олооноос шалтгаалсан л та. Хэдэн элчээр ордог вэ? Яг адилхан доо юу нэх яа. Хоёр элчтэй мүү? Хоёр элч. Өглөөнөөс орой хүртэл тэр нэг л анги нэг ангитай болсон шүү дээ. Өөр анги хаорж ирнэ гэсэн юм. Тэгэхээр яг нэг сонголтын хэсэл бол ангиас солиод явсан. За өөр ялгаа. Эсвэл хүүхдүүдийн хувьд ер нь солонгос үгэд монгол хүүхдүүд ер нь хэр их ялгаатай вэ? Солонгос үг гэхээр одоо нэг юм цэвэрч хөөрч тиймэрхүү. Тэгэл ч бодогдлоо. Тэгээ илүү яг ингэ солонгос хүүхдүүд монгол хүүхдүүдээс илүү хариуцлагатай юм шиг санагддаг. Одоо ангийн дарга сонгох юм уу? Нэг тийм жоохон дарга интрээ сонгохдоо бүр амар ферас болдог. Бүр ингэдэг сонгоол гэж юм уу. Бүр нэг тийм үү. Бүрийн хөтөлбөрөөр танилцууллаа. Бүр бүх хүмүүс сандал дээр гарч ирэл ярьж байна. Тийм, тэгээд монгол хөвгтүүд гэвэл ер нь нэг тийм амар ялгаа байхгүй. Царай мараа ялгаа нэг байх. Тийм бах тэгээд тэгтээ нэг царай дээрний үед бол нэг. Тэгээд яг хаа ингээ годамжаар явахаар энэ монгол хүн байна да гингүүд яг монгол хүн бий. Энэ танигтаад байдаг. Тэгвэл солонгос хүмүүсийн тийм нэг юм аавуултай замчныг яг юу гэж бодож байна одоо? Манай монгол хүмүүсд адилхан юм болчвол гоё доо гэж юу бодож ирсэн үү? Эсвэл солонгос улсаас юу авч болох үү те? Энийг авч болтой үнэхээр манай ингээд улсад ч юм уу эсвэл ер нь нэлээр болох үү? Манай бас маань ийм болчихсаа гэж. За ер нь л зөндөө байсан солонгос амьдарч байхдаа монгол амьдарч байхдаа монгол ийм байгаас байсан бол гоё доо гэж
боддгоосн. Тэгээд их гоё асуулт байна. Аа, хуулийн чангар бол гоё гэж бодож байна Монголын. Одоо ингээд Facebook үзэх юм үзэхээр ингээд амар хэцүү юм гарч ирдэ штэ. Тэгэхээр яанаа гэл солонгос байсан бол хурдан шийдчих байсан байх та ингээд амар боддог. Тэгэхээр хуулаа чангаруулал их сайн байна гэж боддог. Тэгээд тэр нэг харилцааны соёлоо монголчууд маань илүү сайжруулал их зүгээр юм байна. Дээр нэг карта автосан карта нэг төнгөлөх гэж төтрөө орсон юм. Тэр их ингээд миний картыг барах сэтэж мэт. Аа. Тэр амар шок юм байна. Тийм зүйлүүд дээр ер нь нэлээ анхаарах. Аа бас солонгосчууд хэр нэг нэг хөндлөх одоо харилцаан дээр тэр төрлөөр амар хүндэлт одоо хамбиас яг гэж боддог. Нэг насны дөрөвтэй байхад бүр ингэж бүхийгөөд ингэ. Тэгээ нэг насны дөрөв бол амар том байдаг. Тэгэхээр 2-3 насаас бүр. Тэгэхээр Монгол бол нэг юм ингэж санаандгүй байдлаар те нэг нэгнийгээ ингээ хохироос тохиолдол өглөө юу. Шууд нэг юм өхүүлээгүй бол тэрхүүтэй те нэг юм саад болоогүй те тэрхүүний эрхэн талдаагүй. Хууль гэхээр бас бодлоо да монголчууд бас ер нь харьцангуй өөрсдөө нэг бид нар бол нэлийн хатуу хуультай. Миний эрх зөрчигдчихээ те эсвэл 10 жилийн хөвгтүүд ч юм уу те бидний ингээд эрх ингээд хэцүү байна мэтэр гэдэг. Тэгэхээр ер нь бол солонгосын хуулиас бол хамаагүй зөвлөн улан чангачул гэж бас боддог байна ш те. За тэгвэл манай мэдүүн манаас манай клубт солонгос хэлний хичээл заасан байгаа. Тэгээд ер нь бас те солонгос явахын тулд солонгос хэлтэй байх чухлаа. Солонгос хэлгүй хүмүүстэй ер нь тиймхэн харилцаатай байдгаа гэж хэлжээ. Тэгэхээр яг юун дээрээ анхаарах хэрэгтэй вэ гэх юм уу? Эсвэл тийм одоо зөвлөгөө өгвөл бас өөрийнхөө одоо аривын дуршлагаас те бас 2 сарын хугацаатай залуу. Тэр тухай бас ер нь л нэг хаач. Гол нь ярих юм болоо. Ярих чадвар. Тэгээд өөрийгөө авч явах байдал хувцаслалт гэх юм уу. Тэгэхээр хувцаслал дээр хувцалтыг бол амар их хард юм байлаа юм хөтөд. Тэгэхээр ярих чадвар дээр гэвэл үгэн амар тод аялхан сайн хэлвэл илүү сайн үлээ зам. Одоо тэгвэл ингээд анзарч байгаа штеп ингээд зааж байгаа хүмүүстэд одоо яг юу юм гэж юм те одоо юу одоо их хвчлэг одоо алдаад байгаа зүйл нь юу вэ? Одоо бүгдэнд ингээд зөндөө одоо 10 гаруй хүмүүстэд ингээд заалаа. Дүү тэгээ их хвчлэг хүмүүстэд Монгол хүмүүст те юун дээр алдчих юм? Илүү юун дээр анхаарах хэрэгтэй байна? Тэр хадсч бол илүү сайжраад мундаг болох зүйл нь юу гэж боддог вэ? Аялаг. Ер нь бол хамгийн их ажиглагддаг зүйл бол аялаг. Манай монголчууд айгүй хатуу ярьдаг юм лээ стыг санасаад байна. Тэгээд солонгос бол жоохон гунсаж ярьдаг гэх юм уу. Тэгээд аялалган дээр амар анхаарвал зүгээр санагдсан. За тэгвэл зөвлөгөө өгвөл одоо яг аялгаа яалцах вэ? Кедрам үзэх үү? Тийм, ер нь солонгос хүнтэй эсвэл солонгос хэлтэй хүнтэй ярих нь илүү сайн байх гэж бодож байна. Солонгос хэл ер нь сурах гэж очих хүмүүстэд яг юу гэж зөвлөх вэ? Шууд зорилго болохоо. Тэгээд шууд зорилгоо олоход шууд зорилгоо болоход улам илүү хичээнэ гэдэг яг би солонгос тацаа тэгэн ингэнэ гэсэн яг тийм хүсэл эрмэлзэлтэй болсон байдэд сураараа л гэж үзэж байна. Тэгээд бити шантраараа л гэж зөвлөмөрөөд бити угаасаа амар шантрах тохиолдол амар их гардаг байхгүй юу? Энд ямарваа нэгэн зүйлийг сурахын тулд яг тэгээ зорилго гэдэг зүйлээ олцсон те яг юуний төлөө сураад байгаа бэ гэдгээ мэдчихвэл илүү үр дүнтэй байх. Нэг л тэр зүйлийг нэг те нэг юм сурах хэвээр ингээл ял шиг тэр зүйлийг ингээл хийхэл ястаа гэдэг биш. Яг би яг энэ зүйлийг сурч яах гээд байгаа гэдгээ өөрөө мэдчихвэл илүү үр дүнтэй байх юм болов уу гэж бодож байна. За тэгээд Чингис хөтлөх подкаст юм ингээд өндөрлөх цаг ингээд тод өгсөн байна. Тэгээд солонгос улсын тухай маш олон октод хүмүүс маш сайхан ойлголцтой болсон байх гэж бодож байна. Тэгээд нэм жилгийг хүсч байгаа зүйл байна уу? Тото эсвэл миний асуугаагүй. Тэгээд ер нь тийм зүйл байл хэлээч. За тэгээд солонгос орж амьдрахад үнэхээр амар бас болохоор үнэхээр хитэгэрээ. Тэгээд яг амархан биш ч гэсэн тэгээд хитэвэл бүхэл болно. Тийм болохоор амжилт хүсье гэж хэлмээр байна. За тэгээд өнөөдрийнхөө чичиндээ маш их баярлалаа. Тэгээд подкастад дуустал үзүүлэгчтэй баярлалаа. Ингээд юм сүтэн подкаст энэ өрөөд өндөрлж байна. Баярлалаа.